Сурагчид 6 дугаар ангиас эхлэн физикийн хичээлийг үзэж эхэлдэг. Хөтөлбөр ёсоор хичээлийн 50 гаруй хувийг туршилтын болон лабораторийн орчинд үзэх шаардлагатай. Гэтэл үзэгч та бүхний харж байгаачлан нэг ангид 40 гаруй хүүхэд суралцдаг. Замун сургууль дээр танхимын хүрэлцээ хангалтгүй байгаа учраас хин физикийн хичээлийг лабораторийн түвшинд явуулах боломжгүй байна. Имж болох хүсэлтэй байгаа. Тийм болохоор ерөн суур ачилууд нь хийм биолог гэсэн сонголттой байгаа учраас бас ингээд химиг судлах нь сонирхолтой байдаг гэх юм уу? Лаборатори одоо байгуулад гэх юм уу? Сургууль дээрээ тэгээд сурагчдад ч гэсэн тиймэрхүү практик тал дээр одоо мэдлэг нэмэгдээсэй гэж амар хүсдэг. Нүдэр үтсэн юм бас өөрөө өөрөө гэжтэй. Зарим тохиолдолд нөгөө нэг юу туршилт авахгүйгээр зүгээр ингээд багш нар тайлбарлалчтай. Тэгээд тэр нь жоохон ойлгомжгүй. За 48 дугаар сургуулийн физикийн лаборатори энэ өрөөнд ердөө 3-аас 5 сурагч нэг ээлжиндээ хичээлж туршилт хийх боломжтой. За эднийг физикийн хичээлд шаардлагатай багаж тоногт хөөрөмжтэй. За гэхдээ танхимын хүрэлцээ хангалтгүй байгаа учраас үзэгч та бүхний харж байгаачлан хураалгатай, хайрцаг савтайгаа байдгийн байна. Зарим нэг багажийн өксрээд ангиудаар ингээд бариад явхад миний хичээл нь 40 минут дуусах хэмжээнд ийм одоо багшнууд дээр байгаа. Тэгэхээр бид нар бол яг энэ практикч төсчгэлсэн, за тэгээд лаборатор төсчгэлсэн энэ сургалтыг явуулж яж физикийн хичээлийн чанар үр дүн сайжирна гэж харж байгаа байхгүй юу? За сургууль анги танхимын хүртээмжгүй учраас химийн лабораторигүй өнөөдрийг хүрсэн. За миний ард харагдаж байгаа энэ хэсэг бол за бодис урвалжуудыг хадгалах, агуулах, за багш нар эндээс хичээлдээ шаардлагатай материалуудыг бэлдээд за хичээлдээ заахаар гардаг юм байна. Кабинетуудаар авч явах боломжтой маш хөнгөн туршилтыг бэлдээл одоо сурагчдынхаа жоох идэвхжүүлэх зорилгоор баг зэрэг туршилтуудыг үзүүлдэг те. За хэдүүлээ натрийн гидроксид. За 20 мл-ийг авлаа. За энэ дээр нэгэн индикатор тусаж үзье. За харагч байна уу? За нэг тусал. Ямар өнгөтэй болов? За. За яаж вэ? Ягаан өнгөтэй боллоо. Фенолэтилен. Фенолэтиленээр юуг таньдаг вэ? Суурийг тань. Хамгийн шүү дээ суурлаг орчинг таньдаг а гэсэн үг. 6 дугаар ангийн хувьд бол одоо нэг за нэг 40-50 төрлийн бодис хэрэгтэй байхад бол манайд нэг 20 төрлийн бодис одоогор байж байна даа гэсэн үг. Нэг их сургуулийнхаа багш нараас сардаа хэрэглэгдэх баг зэргийн бодисуудыг гууж авч хэрэглэгчдээ сүлийн хідэнч болон их баталтай л явж байна. Тэгээд энэ бодисууд бол ерөнхийдөө хугацаа хэтэрсэн одоо устгалд орох шаардлагатай юм л бодисууд байгаа. Тэгэхээр цаашдаа бол хамгийн их одоо физикийн хичээлийн сонголт хийгээд байгаа, химийн хичээлийн сонголт хийгээд байгаа. Хамгийн их нэгтрэлэгтэй, хамгийн түрүү нийлүүлэл үр ашиг хурдан гарах энэ байршлуудаа тогтоод, аль сургууль дээр ямар тооны бац, ямар хэмжээтэй байна гэдэг бүгдийг гаргаад одоо ингээд иргэмлээ цэгцэлцсэн. Төрийн өмчийн 680 сургуулийн нэг үрдээр нийлүүлэх юм уу? Яг тэр сум дундын, яг тэр төрөлцсөн сургуулиудаар нийлүүлээд явах юм уу гэдэг нь бол одоо илүү том зураг бүтцээр хийгдэх юм ажиллаа.